1984 оны налгар намрын 9-р сарын 1-ний өдөр ажилчны Арионы 10 жилийн 10 дугаар дунд сургуулийн босхийг анх алхаж Алтан номын үсгийг сурч эхэлсэн алдраа жаахан охид төвгүүд бидний түүх эхэлдгийм. Нэгийн А ангийн багш Чимэд Дулам, нэгийн Б ангийг Ядамсүрэн, нэгийн В ангийг Цэвлэмэн багш нар дааж аван анхны А үсэг тоо заасан ачтнууд билээ. Мянгасын зүүн айнтлоонд 4-р ангиас Адилбиш багш дааж авсан. Ингээд тусдаа байсан 7-р ангийн 3 бүлгийг нийлүүлж, хүүхдүүдийн сонирхлоор байгаль, нийгэм, хөдөлмөрийн анги болгон хувааж, Монгол хэл уран зохиолын багш Адилбиш багшд маань тэрхүү 80-аад хүүхдийн гарыг хөтлүүлж өгсөн билээ. Би 1982 онд энэ сургуульд ирж ажилласан. Энэ үед манай сургууль 1000 гаруй сурагчтай, 20-од ажилчтай, 40-од багштай юм их том хамт олон байсан. Энэ үеийн сургууль хүмүүжлийн ажил бол яг одоо хүүхд рүүгээ чиглэсэн маш их олон ажил зохион байгуулагддаг байсан. 89-с 90 оны хичээлийн жилд би 3-7-р анги төгсгөж байсан. Өдөрдөн ажиллаад 94 онд 2-10-р анги болгон төгсгөж байсан. Бүр 80 гаруй хүүхдтэй. Тэр 80 гаруй хүүхдийн одоо дунд 4 бэрх тэмцээнийг анх удаан сургууль дээр зохион байгуулж. Багш маань анханасаа тусдаа байсан тэрхүү ангиудыг эв нэгдэлтэй, ажил хэрэгч, эдвэх санаачлагтай нэгэн хамт олон болохын төлөө зүтгэснэ үр дүнгээ өгсөн. Багш сурагч бүгдээрээ гар нийлэн хичээн зүтгэсний ачаар олноороо сурлага, хөдөлмөр, урлаг, спортын тал дээр тогтмол амжилт гаргасаар ирсэн юм. Амжилтаас дүрдвэл 1989 онд Монгол ёс заншлыг сэргээсэн дээлтэй сурагч хөдөлгөөн өрнүүлж байсан ба 1990 онд сургууль дээр анх удаа 4 бэрх асуулт хариултын тэмцээн 1991 онд 42 хос 84 хүүхдийг хамруулан заавал сурах 5 бүжгийг заасан мөн шар дарцаг ажиллагааг эхлүүлж гэртээ харих замдаа дарцаг өрж жагсаалаараа явдаг байлаа. Болдон хайлган сэтгэж бичгийн тансаг хэлээр дуулан зөхөөч хүлгэлсэн бэлэг тан хай мэргэд минь хүний дээдийг хайрлахдаа бишир чүт хэлж чарахгүй үлэмжийн чанарыг хүлээсэн юм. Ёс горим, ёс горимыг мэдүүлэн хүн амьтлын байгальтцыг хайрлах нэгүсдэнгүй үйлдэлийг бий болгох, сайн мөвөл буян нүглийн уршилыг синхруулан намлах, эцэг эхийн ажиллах, харилцан биесийг хөндлөн, алдаж ингээд өгш үлэн үл хөмөрөх, ариун шүдрэх осыг болох, ардынхаа үйлдэмжлийг зэргээн, эрдэм ажил ёс хурийг тэгш өсвөлтэн үүднээс дараах ажлыг зохиолж байна. Манай ангийн хамт олон бол жилээ цагаа үр дүнтэй өнгөрсөлтэй холбогдуулан шатад амыг бол тоглож хэвшүүлсэн. Энэ хамт олон дотор бол зурагч Чожим сайн фи хоёр удаа дараалан шатрын тэмцээнд оролцож аврах сурагч болсон. Энэ хамт олон хамт олондоо үлгэр жишээ үзүүлэн тоглож байна. Мама!
1991 онд улс төрийн дууны тэмцээнд Алтан зул хамтлаг хан уул дүрх тусгай байрын шагналыг хүртсэн юм. 1993 оноос сургуулийнхаа шинэ жилийн арга хэмжээг төгсөх ангийн зохион байгуулдаг уламжлалыг эхлүүлсэн. Мөн 10-р ангид дүүргийнхээ сургуулиудад шийдвэр харилцааг үүсгэн Сагсан бөмбөгийн тэмцээн зохион байгуулдаг байлаа. Аврын суботник төмс хүнсний ногоо тарайлах, хураах, мод бургас түүж, бургасаа хог хаягдлаас цэвэрлэх гээд олны хүч хөдөлмөр шаардсан хамгал харбор ажлын дөрөндөл манайхан л манлайж маш дайчин ажилдаг байсан шүү. Ажлыг чин сэтгэлээсээ хийх, хөдөлмөрийг хүндлэх ухаан бүгдэд нь тэндээс нь хоногшиж үлдсэн байхдаа нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгнийхээ төлөө гэсэн үрэг бид бас чадлынхаа хэмжээгээр хэрэгжүүлдэг байсан. Найз нөхдийн халуунгарыг сунгах шаардлагатай үед нь бид бие биедээ сэтгэлээрээ тусалдаг байсан сан. Мэдлэг чадвар бүхнээ бидэнд харамгүй өгсөн, хичээл зааж байсан ачлалт олон багш нартаа баярлалаа. Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгал юм цомог өлөн үлдэж. Дуу нэлсэн найзууд минь чимээг өхөн дотор мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дуудсаар гэлтгэнэж. Далай уужин багш нар минь бахтлын өнгөр бишиглээ. Эрдэмийн өргөнөөс нэссэн алдраахан шувуу хэмт. Инхийнхэн зүрхэндээ чаахан өхөт хөвгүүд хивээр. Эргэж уулзах бүртээн багийн зангаран хөвгчлөдөж. Эм Йованаса гэртих гэрэлт турсан жар хөглөй. Одон аавын аав
Монгол төвүүдийн нэгэн ад хуран цугларч ардын сургуулийн алтан босгыг анх алтан эрдэмийн их аа усгийн заалгаж байсан үе чинь тун сайхан санагдана. Гэвч өнөөдөр 8-10 дугаар ангийн төгсөх болчоод сурагч батчир насаа сүүчийн хонхон дуугаар өдөөж өдөөж амьдрын их замд хөл тавин орхож байгаа олон шиг та нарыгаа харахад сэтгэл ихэд догдож байна. Та нарыг цаашид улам ихийг сурч мэдж ухаалаг зөв ажиллаж амьдарч их орон ард түмэндээ үнэтэй иргэд болохыг хүсэн ерөөд эрдмийн саруул санхимдаа эргэн орж сурагч амьдралынхаа амьдралаа ахин нэг тунгааж дурсамжийн хичээл сууж суухыг урьж байна. Насыг олон олон сургуультай энэ сургуулийг төсгөж араас мөн гараас мөн үдэл амьдрал оруулсан шиг араас мөн үдэл амьдрал оруулах боломжтой юм байна. Тэгэхээр гад жаргал сайн сайн болох юм гэсэн юм. За хэвлэх гоё цаг шиг. За багшхан ба яваа шиг болсон. Самбартын таны хичээл бүлэн бүтсэн аав сэтгүүлэн. Хичээл бүлэн бүтсэн тэр мэтчөөс 10 жилийн өмнө цаг хугацаа өссөн өнгөрч анхны багш танараа сүнчгийн хичээлийг залгаж байна. Багийн нэг хамт төгс төсөл үзсэн багш таныга өөрийн чурсан санаж өөрийн сайн нэрээр засаг дуртай бүлэг болж байна. Ахын хичээлийн мөнхөн хатны жинхэнэ сүсэж алдаг засаг шиг охид мөнхөдийн байсныг ажиж ахны багш танайгаа арга хичээлийн сүлжийн хонхондуу хам цанслав. Баг насны дөрвөн хүүхэн энэ агшин сэтгэл гадам инээж гуурч хүнч хонгож явсан сайхан цаг мөчөөд ч гэсэн энэ хонхон бүхтэй сургуулийн амт тайхан Арон жил ном жолоосон ажил багш нарыгаа санджаараа ажил амьдралын замаа зүг сонгож олон нэрэлэл жолоогоо зоцгааж буй алдраахан шавь нартаа баярлалаа. Дэцэгэн дээр чи
хуузан цээцэг ахиад ургахгүй санаа сэтгэл доодрын цангнаа хонхон дуугаан дандаа сонсохгүй. Сургуулийн шатаар өсөж уруудаж шулганаа болжмор шиг дэгдэн гүйлдэж багшийн үг хонхон дуу хоёрыг баталгаа тангарах шиг санаж явсан сурагч ахуй сайхан цагийн гэгэн дурдтал сургуулийн амьдралын алтан хорн болсон 10 намрын хичээлийн жилийг хамтдаа өгтөж 10 хаврыг хамтдаа өгтсөн цэцэгхэн баг насны гэрэлт үе өнгөрүүлсэн сургууль багш нараа багын найз нараа санан дурсах дуртай. Үлдээлэ баяртай гинхэн насныхаа өдлөөгүй ухаад уртхан юм шиг санагдаж байсаа гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийн хин насанда та бид мартахгүй эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цэжиндээ дүүрэн баяртай эргээ дангдан суухгүй гэхээс Улаанбаатар хот Сүхбаатарын талбай. Жигүүр дэлгэж хичнээн алсад нислээч жил сарын уртад эргэж нэгэнтэйг уулздаг элэг сэтгэл нэгт анги сургуулийн андууд сүлдээ салсан нартай талбаада сүхчэнжний морьтойгоо мөнхөрсөн нээслийнхээ зүрхэнд дөрвөн зүг найман зогсоос ийхүү хуран цугласан энэ өдөр цогцолсон хүүхдүүдэд бүгдд нь баяр хүргэе. Одоогоос 20 жилийн өмнө хоёр салаа өсдөө хөөхөн хөөхөн ахад хөвгүүд анх хүлээ авч аа үсэг зааж ирсэн. Би ч залуухан байж тэр үед дурсан. Өнөөдөр яг л тэр өдөр бодогдож сэтгэл маш өндөр байна. Маш их баярлаа. Тэгээ шавнар мөн сайхан баярлаарай. Сэтгэл зүрхээрээ нэгдэж ирсэн шавнартаа маш их баярлж байна. Энэ өдөр би 10 дугаар сургууль дээр та нараараа гоёдөг байсан бол 20 жилийн дараа Сүхбаатарын талбай дээр та нараараа гоёж байгаа дээр үнэхээр би баярлж байна, бахархаж байна. Аац жаргал хүсье бүгдэд нь. Нам сар та хэнсэж нэндэн дурсан сэрэгэн намрын сали хүлээж найзууда санана эргээх хурчлангийн хутсан өнг нэмсэн андууд их шиг дуутай мөчүүд бидний хөглөн ургах нарны өнгөтэй дурлах харин илчтэй үйр хийж таасан андууд дуулах хүсэл нэгтэй дуутай өдрүүд эмээн санаанд миний лэхээн хувцаа яваа холгүсэн найзуудаа санана эцэгч мартамгүй өдрүүд эмээн бидний зүрхээ Харь дурлилд ярна, халуун зүрх тогтолон
сэтгэлд минь тодхон дасан сэтгэлийн үгээ чамдаа би хэлнэ. Мартын арап юм шүү дон минь мөн хүрнө дүүдээ өдрүүдинэ санаанд хоёрхан холход санчихдаа хонгор багын андууд мэн харин жил өнгөрсөн ч нэг нэг нэгэсэн сэтгэл мэн насан турштай мартамгүй гинэн цайлхан хоёр хэл мэн насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн салахтаа санчихтаа ойхан багын андууд минь усах цаг хугацаа нэг нэг нэгсэн сэтгэл минь энхэн насанд мартамгүй гинэн цайлган үйхэл минь эргээд бисэн үгүйлэх нэг ангийнхан билээ халуун сэтгэл хайрлаж явдаг юм шүү би та нарыга хамтдаа өнгөрүүлсэн уянгад жилүүдийн алтанхан дулсаж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны ангийн холбоо хитсэж мартахгүй зүгдэж холсон цагаан шөнөө би мартахгүй хөөт бол санчихдаа гом багын андууд мэл болох цаг хугацаанд би бинэ гэсэн сэтгэл мэл эргэж хизээч ирэхгүй гинэн цайлган үрхэл минь эрхгүй бисээ үгийлэх нэг ангийнхан билээ халуун сэтгэл зүрхэн бэн үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыга хамтдаа өнгөрүүлсэн уянгад жилүүдийн алтанхан дулсаж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны ангийн холбоо халуун сэтгэл зүрхэнд үргэлж байдаг болохоо хайлдаж явдаг юм шүү би хамрига ангийнхан би хамтдаа өнгөрүүлсэн уянгад жилүүдийн алтанхан дулсаж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нэнэн холбоо ахны хара дуулж хорсон цагаан шигээ мартах бэри андууд минь ангийнхан мэ Thank you.
сайн байцгаана уу? Ангийн багш, ангийн хүүхдүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Та нартайгаа уулзаад уулзаад байж чадгүй ч гэсэн сэтгэл дотроо байнгын санаж авдаг шүү. Байнга дурсаж авдаг шүү. Удахгүй болох 30 жилийн ойн уулзалтандаа инээдхөөр баяр баясгал дурсамж дүүрэн өнгөрөөгөөрэй. Найзуудынхаа цаашдын ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бүгдээрээ сайн байцгаана уу? Яг болрон байна. За, ингээд ажилчны оройны 10 жилийн 10 дугаар дунд сургуулийг төгссөн нийт төгсөгчд, одоо ангийн болон багийн найзууд, хамт олон ачит багш нар, одоо чимэдлэн багш, цивилмаа багш, адилш багш, одоо та бүхэндээ 30 жилийн өн халуу мэндийг одоо хүчин хүмүүний зүгээс одоо өргөн твшүүлж байна. Та нар минь 30 жилийнхөө баяраар хөгжилтэй одоо сайхан дурсамжуудыг бүтээгээрээ та нарыгаа үргэлж санаж явдаг шүү. Манай төгсөлтийнхэн өнөөдөр боловсрал, эрүүл мэнд, худалдаа, хэвлэл мэдээлэл, мэдээллийн технологи, банк санхүү, хууль, харилцаа, хөдөө аж ахуй, үйлдвэр аж ахуйн салбарт дор бүрнээ идэвх санаачлагтай онцгойрон ажиллаж байгаа нь төрөлх сургуулиас мань, Эрдэмтэн багш нараас мань бидэнд өгсөн мэдлэг чадвартай салшгүй холбоотой. Өнөөдөр бидний найзууд Монгол улсынхаа өнцөг булан бүрт бүр цаашилбал төв дэлхийн улс оронд байгаач цахим ертөнцийн ачаар нэг санаа нэг зорилгоор 30 жилийнхэн ойн баярыг аз жаргал дүүрэн хүлээлт үүсгэн догдлон яарч байна. Харин дуу болж шилэн Он цагийг хамт тулсан ангийн охид, орон цаг хамт хилээсэн ангийн хүүгүүд, нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийн хаан бид. Он цагийг хамт тулсан ангийн охид, орон цаг хамт хилээсэн ангийн хүүгүүд, нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийн хаан. Он цагийг хамт тулсан ангийн охтууд, орон цаг хамт хилээсэн ангийн хүүгүүд, нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа Тоотөрхөн формтой сурагч ахуй нас нэмэн томоогүй үеийг сэтгэлтмэн зурх цэвэр ариун инхрийхэн цэцэг шиг үерхэлмэн чи хаан байна. Нэг ширээний хоёрын мууцхан амин ярандуу ногооны талбарт шуугил намрын тэр өдрүүдүү айшлав зүрхэндээ хайрладаг ангимин багшин үгэндүү айлгарч үгэндэн уярдаг айлгүй охтын айшин дуу аа арун Дурсан сургаан татуулхад сэтгэл минь нөмрөн дуудаж Төгсөх өдрийн урчиг нөр минь хулжин хонсон Маргааш бидний өнгий Он цагийг хамт тулсан ангийн охтууд, орон зайг хамт хилээсэн ангийн хүүгүүд, нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийн хаан. Он цагийг хамт тулсан
ангийн охтуд, орон зай хамт идээсэн ангийн хүүхдүүд.